Баяж юу гэж ярь оноо дуртай. Гэр ачилгаа явагцаар. Тэр үр үхтэй хааллаад завсарлаа. Кофетайгаа сайх. Нөгөө нэг хан дээр нарах юм авцсан. Одоо хан дээр нана. Give me all your love, oh, cause I want you. Арин ингээд ширээн тэр. Энэ ханны наалтыг би нөгөө нэг Etsy дээрээ захиалсан чинь өөр юунаас ирсэн юм бэ? Шведэс. Аа, герман хэлсэн гэнэ. Made in Germany гэнэ. Аа, энийгээ сайхан тараагаал. Хүмүүс боломжтой байх юм. Энэ юу маш үү дээ, цэцэг чинь. Айгу боломжтой байх юм. Цаг гар нацалдаад одоо аюу хөрхөн болсон би танд харуулъя. Цэмцрэн цэмцэн цэн цэн. Аа. Зүгээр айлгүй те. Ганган гэж. Чигтэйхэн хөрхөн хана. Одоо тэгээд энэ хөрхөн хөшгийг нь. Миний хуяа гээд байгаа. Бэби юм уу? Ийм хөрхөн хөшгийг нөлгөөд тэгээд энд нэг хөрхөн нэг сандалтай болгоод энийг нь одоо ингээд тавиад одоо энд бас нэг тавур ага IKEA-гаас нэг загсан тавур. Энэ дээр нохныхоо тэр тавырыг энд нь өлгөнгүүтэй. Манай охины нөө шагнал, магнал хамаг бүжигтэй холбоотой юмнууд энэ хөрхөн тавиад. Тэр дээр нэг 200 хугаад байгаа. Энэ хоёр нөгөө юм булангийн тавур ахгүй юу? Тэр буланд нэг ийм хөрхөн юм тавиад тэгээд хөрхөн жаз мад тавиа гэсэн Adline гэдэг хөрхөн бестигийн зураг мөр их тавиа гэв. Тэгсэн. Би энэ хөрхөн жаазыг нөгөө Goodwill гээд хоч юмны дэлгэрт явчихад аваад би сүүлийн үед ер нь Daisy-ст айгүй дуртай obsessed. Тэгээд манай охин та Daisy-ст дуртай юм чинь би өрөөнийхөө ханыг Daisy-стэй болгочих ёстой л доо гэх тэгэхээр нь. Тэгээл та айгүй дуртай. Ийм хөрхөн болгочихлоо. Хан манд будах болохоор айгүй их ажиллагаа, айгүй завардаг учраас би хан будахаас их айдаг. Тэгээд будчихаар зүгээр ингээ хөрхөн өнгөрүүлээд ингичвэл будсан шиг л өнгөлөг хөрхөн болж штт тэ. Тэгэж явахгүй. Будаж өрөөгөө заваахгүйгээр. За ширээн зогсон гэж. Ер нь миний охины өрөөний юмнууд нь зогсон гэж. Одоо ээж нь Black Bread гэн Black Grand 2-ийнхөө өрөөг янцлна гэж тест өдөржингөө юм болж байна. Оройн юу болж байна? Одоо тэнд нөхөр маань ирж байна гинэ. Эй, синий. Хм. Мэдээж хэвэл тэгэр. Бид орныг нь дараа уулч тавих уу? Эй, чаа. Я, Brent маань ирээд Надад энийг барихад туслалаа. Энийг бас авлаа. Одоо би хүүхдүүдийнхээ хараад цагаар өглөө явталчихдаг. Хөө яатсан аавь гэтэн үү? Баг нугасан жаарын гоо юу очиж. Зөөлөн болчих. Хай. Та sorry. Байж л та. Яв гэдэг нэг тахаа. Оо, яв гэдэг нэг тахаа чи гэдэг.
Уучлал намайган уучлал. Тэст өглөөнөөс орой болт томтгонол үсэх гэдэг тасгал масгалаа ч хийх боломжтой сонгуультай дундуур нь хүүхдүүдтэй хаалт жаргалаад л тэгэл баргаш хоёр нөгөө манай байрыг ахаа тасалсан рилтер бүсгүй хэвчээгээ өрчсөн баггүй хаална тэгээд басгүй тэгээс ингээр байна байлах гад маяцлаад штэ байшуу гэж ярь анаа тортох энэ хоёрынхоо уруу гоо шар гоё нар шиг гоо шар өгтээ ямар балагмаар санагдав баста хөрх юм байна нэг тэгээ бэлэг гранд хаяа орно тестэ хөрх тэгээд энд гэлэри өрнөөс ирсэн ширээ сандал одоо энэ нь ингээд ийш тагламнад нараад хөрх болчихно аа Look at your bed. Do you like it? Yeah. Can I sweep up this? That's your pillow. Yeah. My. That's your smiley face pillow. Huh? Yeah. You should go out there. Since you're in it, you should shut the door. You should hear it. Nice. Shita. House. Oh. House. It's almost finished. It's almost finished. Well. Yeah. Well, I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go to the house. Энд гэлэр бүжгийн тэмцээний юмнуудыг нээшээ тавьчлаа. Хөшгийн хийх гэдэг гисэн чи манай хөшгний тогтоогч нь шүрүпнүүд нь байхгүй. Байхгүй. Одоо брендингээр энийг нэг илгүүлчихлээ. Тэгэл юу айда? Ингээл энд нь илгүүлэл тэгэл болоо. Тэгээд амарцгаана да. Хөрхөн зэрэг эн хань яста хөрхөн байна энэ цэцгнүүдтэй те тарара дан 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 нэг тийм эрхэмсэг юм битэлэг өрөө олсон шүү цэцэг тавьсан чи ингээд хөрхөн бүхшиг тавьчлаа да бүр өрхөн болчихно тэгэл яах вэ Ээж нэг жоохон дуг хичмээр ах юм. Гэсэн чинь ээж ээ нааш дуудаад ширээ там таглах гээд байна. Тэмээ. Яах вэ? Энэ хүүхэд. Энэ хүүхдийн өрөө нь ингээд хөөрхөн таглаа мөглаа мөн ийм хөөрхөн ил мэл ингээд харагддаг болсон чинь. Тагламаар их тагалж байгаа хөөрхөн. Манай гэрэнд ороо хараасан байна. Тэгээд ээж тэгэл таглая гэндэ одоо яа да. Sound? Yeah, sound is this. Say. Say. Хөрхөн. Эйжин чамд ийм хөрх юмсаа барьж өгсөн ш. Mommy make this for you, Minnie. Hello of the house. Mm. House? The bashin барьж байна. House. Mom. Яасан бэ? It's a toy. Car? Toy. Oh, одоо бүр bashin machine бариулна гэж ш. Түл тэр гад. Тэр гадар ээ. Тэднээс их гадар яваад. Get more. No, no, no. Are you on these cars? Oh, right. Тийш үү? Тэ? Yeah, Daddy. It does look nicer. Daddy, Daddy. Brendan bit higher. Айл бас юу авсан байхгүй юу? Айлын буудангын хөдөлж аваад
Тэгсэн чинь нохотой айл байсан юм шиг байна. Нохоны өнөр жоохон өнөртэйд. Тэгээд сайн нэг тий блэк блэк гэнэ брэт нөгөө нэг нохоны өнөөс өснөөс аллергийн хөдлөд өгдөө. Тэгээд бүгднийг саруулаад энийг нь татаж гаргаад угааж үнтэй тавилга дээр авснаас гээд гайгүй хэлбэр галбэр сайтай. Тэгээд нэг жил болж байгаа гэсэн авснаас хойш энэ бодлог. Тэгээд бас энэ Costco-гийн нэг юм сандлыг бас хамт зарч ирсэн. Тэгэхээр хямдхан өгч ирсэн. Тэгэхээр бас энэ дээр тавилга авахгүй доормор тавилга аваад зөндөө мөнгө өрчсөн юм чинь нэгсэхтэй энэ дээр тавилга авахгүй гэж бодож ирсэн чи харин нөгөө нэг marketplace гэд онлайнаар хүмүүс ямаа зардаг юу байдаг байхгүй Facebook group тэрэн дээр зөвхөн хальт дараа сонирхан харсан чи харин хөөхөө суухаар айгүй тухтай байдаа. Тэгээд энэ зайнд яг болцсон уугна. Тэг манайх чи нөгөө нэг брэнд мэтгэри өмдлөхний өрөөнд дэдэг байсан зурагт мань хамт ирсэн. Энд өлгч. Энд тавина. Өмнө нь бодом бодом байхгүй байгаад байсан болохоор зурагтын тахгүй байгаац. Тэгээд тогчлт хөрхөн тогчоод одоо ер нь болчлоо доо манайх нөх одоо нэг юм нэмж аваад байх шаардлагагүй. Нөгөө хуучин гэргийнхэн юмнуудыг яасан бэ гэж асууж байсан. Зараад ер нь зарж болох юм зараад тэгээд зарж болохоор гүгэн хүнд өгөөд хайхын хаяад гүдвэл өгөх нь өгөө тэгээд ирсэн. Тэгээд харин нааш авчих гэж аяг үнтэй байсан. Тэгээд тэгж их мөнгө урч яхаар тэр мөнгөөр шинэ тавилга авцсан дээр гээд бидэд юу яагаад гэр арчилгаа явагцаар я нэг хөрхөн бод ман угаагдаад тэгээд би дээр нь хөрхөн байсан дэрнүүдэд тавиад байсан хүнчлөө тавиад ингээд өнгө оруулчихлаа. Тэр сандлаа ингээд хөвтэйгээ хамт хүнчлтэйгээ хамт ингэж тавиад тэгэнгүүтэй штэ цэнцэн цэнцэн. I know poor baby. Нэг screw юу ач юу ах хэвтэй. Юу лээ. Нөө юу гин юу ач. Шүрүптэй ч хийх хэвтэй. Тэгээд зурхт маань эн хамн дээр очино. Тэгээд гэр бүлийн засуудаг өрөө айгу хөрхөн болж байна. Why? Ээ чи га халт л гай загнаад. Би сууж ин штэ энэ араа аван гой зурхтай юм шиг яаж. Эй. Яс миний өхтэй. ТВ ште. Аа. Ааха. I wrote my question wrong, so I'm just double checking. I think you're right. 5-0, you're right. So you have, what's your final answer? 4. The girls are having their tail, but there's no one more, so that's why I need green, green and chair? Like green and blue chair, your big ones. My big green. My green and blue chair. Yeah. What's that? Lemonade хийж байгаа хэдийг очиж харъя. Тэ мэ? Yeah. Yeah. That bubble mobble үлэлгэсэн юм аа зарцсан байж тийм ч. Hi. You guys are successful? Good. Oh my gosh. That's impressive. Lemonade. Wow. The first one came. Бургер хийсэн чинь бургертайгаа хамт идэх юу байхгүй байна. Хэдүүлээ андагаас сүнсийн зүгээр ороод юу аваад, томатос аваад, лайтс аваад тэгээд ирээ да. Арха манай энэ хүнсийн зүгээр нэг 3 минут 2 минут л зайтай. Их айтайхан хүнсийн зүгээр байгаа. За тэгээд манай зүгээр айгүй хорхон энтерпренер хөөхтөд лимонейдэ зараад би нэг энэ цэнгэр цамзандаа хайртай гэж чихтэй. Энийг байнга л өмс. Блогн дор ингээл ад бичээл харахаар энийг өмс.
би нэрээ сүүлийн үед энэ Колин Ховер гэдэг энэ хүүхний бичдэг зохиолууд номнуудыг бүр донтон сонсож байгаа. Айгүй гоё хайрын романтик тийм юмнуудыг бичдэг юм байна. Принтинг маань хийдэг бүргэр ийм гоё. Тийә шинэ олоогтойгоо хамт байсан та нартай баярлалаа. Гэр хором маань тогчоод ер нь бол баг айгүй гоё дуусч энэ дөө. Тэгээд би гэрээ аль болох инх цэгцтэй тэгсэн мөртлөө дулаахан нэг тийм минимал юм шиг мөртлөө бас их яг хэрэгтэй час хийсэн гэсэн юмнуудаараа бас хөрхөн тогчлуулах хичээж байгаа. Тэгээд савдаа энэ санаануудаа ханаас авч байгаа вэ гэж асуудаг. Би ер нь бол Pinterest ч юм уу эсвэл TikTok дээр ороод хараад энийг ингэж хийвэл гоё юм байна гэж харчаад дараа нь өөрөө боломжндоо тохируулад одоо надад яг юу байна тэрийгээ бас ингэж эвлүүлээд IV-ийг олоод нэг тийм данжинд тааруулаад гажгийг гаргаа тэгээд гэр орноо ер нь чимчдэг байгаа. Тэгээд энэ влогтойгоо хамт байсан та нартай баярлалаа. Дахин баярлалаа. Тэгээд дараагийн влогоор уулзъя. Баяртай.